Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Өнөөдөр бид нар дизайн зураг зүй технологийн 11-р ангийн хичээлээрээ барилгын зураг зүйн бичиг баримт орон зайн төлөвлөлт сэдвийг үзэх болно. Барилгын зургийн өнөөдрийн хичээлээр бидний эзэмших ёстой чадвар маань юу вэ гэхээр барилгын ерөнхий зургийг баримт бичгийн нормтын хэрэгцээг таньж барилгын орчинг нь төлөвлөн зурах чадвар эзэмшнэ. За үүний өмнө багш нь монголчуудын уран барилгын түүхээс цухас дурдъя. Манай Монголын уран барилгын түүх маань нийтийн тооллын өмнөх 3 дугаар зууны үеэс эхэлсэн. За археологчдын тэмдэглэснээр 300-аад эртний хот суурин 4000 гаруй сүм дуган 770 орчим хүрээ хийд Монгол улсын газар нутаг дэвсгэр дээр оршиж байсан гэж тэмдэглэгдсэн байна. За орчин үеийн манай Монгол улсын барилгын хөгжил маань хэзээ эхэлсэн бэхээр ардын хувьсгал яснаас хойш ард түмний хэрэгцээнд зориулж орд өргөө босгохолсноор орчин үеийн барилгын хөгжил эхэлжээ. 1926 онд байгуулагдсан ардын цэнгэлд хүрээлэнгийн барилга маань ард түмний нэрлэлээр Бөмбөр ногоон театр гэж нэрлэгдэж энэ барилга маань орчин үеийн уран барилгын хөгжлийн нэг жишээ юм аа. За ардын хувьсгалаас өмнөх уран барилгын орчны төлөвлөлтийн зураг харагдаж байна. Нийслэл хүрээний богд жавцсан том гэгэний шар бүсийн хордны хашаан доторх ерөнхий төлөвлөгөөний орчны төлөвлөгөөний зураг харагдаж байна. За энэ хашаан дотор хідэн гэр хаана барилж байгаа. За ерөнхий сүм дугнууд нь хаана оршиж байгаа. За энэ эдгээрийг холбосон зам талбай хаагур явж байна гэдэг нь бүгд энэ тодорхой харагдаж байна. За энэ хашаан дотор ерөнхийдөө хаана хаалга байна. Хаагаараа зам байна гэдэг нь ингээд энэ зураг дээр тодорхой харагдаж байна. За өнөөдөр бидний үзэх хичээл маань барилгын орчны төлөвлөлтийг бид нар үзэх хэрэгтэй байгаа. За тэгэхээр ерөнхий төлөвлөгөөний зураг маань энэ зураг дээр болохоор сансраас авсан зураг байна. Хот төлөвлөлтийн зураг байна. Энэ дээр юу харагддаг вэ гэхээр тухайн хот суурин газрын ерөнхий төлөвлөгөө буюу орчны байгаль, гол, уул, ус гэх бүгд харагддаг. Энийг зурхтаа бид нар масштаб 1-ийг харьцан 5000 буюу 100000 дахин багассан хэмжээгээр түүнээс дээш масштабаар хэрэгжилж багасгаж зурдаг байгаа. За орчны төлөвлөгөөний зураг зурхтаа бид нар палаан зураг буюу дээрээс харсаад зургаар зурдаг. Бид нар газар зүйн хичээл дээр палаан зураг гэдгийг сайн мэднэ тийм ээ хүүхдүүдээ. За тэгэхээр энэ дээр болохоор мод хаана байна, байшин хаана байна гэдэг нь ингээд тодорхой харагдаж байна тийм ээ. Зам талбай нь хаагур харагдаж байна гэдэг нь харагдаж байна. За орчны төлөвлөгөөний зургийг зөвөр игэл жирийн хүмүүс ч гэсэн энэ тойм зургаар харуулж болно. За энэ хашаан дотор зам хаагур явж байна, гэр байшин маань хаана барилсан байна. За ногооны талбай хаана байж байна гэдэг бүгд тодорхой харагдаж байна. Энэ болонд худаг хүртэл ингэж харагдаж байна. Барилгын орчны төлөвлөлтийн зургийн дадлага ажлыг үзэхээс өмнө багш нь барилгын төрлийн тухай мэдээлэл та нарт өгье. Дараах зургуудыг ажиглаад хүүхдүүдээ энэ ямар зориулалттай барилга байшин бэ гэдгийг сайн ажиглаж хараарай хүүхдүүдээ. За барилгын төрөлд маань энэ зураг дээр нийтдээ 6 төрөл харагдаж байна. Үүнээс одоо үед бол үүнээс цааш олон төрлүүд болж баяжигдсан байгаа. За хамгийн ихний барилга маань ямар зориулалттай барилга вэ гэхээр үйлдвэрлэлийн зориулалттай барилгын зураг байна. За хоёр дахь нь иргэний зориулалттай барилгын зураг байна. Гурав дахь нь батлан хамгаалахын зориулалттай барилгын зураг харагдаж байна. За энэ хоёр барилга маань болохоор соёл олон нийтийн зориулалттай барилга байна. За 5 дахь зураг маань зам гүүр болон далангийн зориулалттай барилга байна. За 6 дахь нь хөдөө аж ахуйн зориулалттай барилга гэсэн ийм ерөнхийдөө барилгын төрлүүдийг багцлан авч үзээд ийм 6 төрөлд хуваасан байна. За эдгээр барилгуудыг барьж байгуулахын тулд биднэрт ямар нэгэн норматив хэрэгцээ. Норматив баримт бичгийг тогтоосон байдаг. За хүүхдүүдээ энэ тодорхойлтыг ер нь дэвтэртээ тэмдэглэж аваарай. Барилга байгууламжийн хоорондын зай, зам талбай, хэмжээ, барилга барих бүх үйл ажиллагааг зохицуулах хэм хэмжээг барилгын зургийн норматив баримт бичиг гэж нэрлэдэг. За барилгын зургийн норматив баримт бичигт дараах зүйлүүдийг тусгасан байдаг. Багш нь эндээс бид нар өнөөдөр
барилгын орчны өөрийн хэмжээнд барилгын орчны төлөвлөлт хийх гэж байгаа учраас энд багш нь зарим нэг нормативт заасан хэм хэмжээг багш нь энд дурдах гэж байна. За энд хүүхдийн тоглох талбайг нэг хүүхд тутам 1.7 м² гэж нормд заасан байдаг. За хэрвээ 4 хүүхэдтэй айл байх юм бол 1.7-оо 4-өөр үржүүлээд 2.8 м² газрыг одоо элсний талбай хийлээ гэж бодоход 2.8 м² газрыг бид нар бэлднэ гэсэн үг. За хогийн савнаас биеийн тамирын талбай, хүүхдийн тоглоомын талбай, насан туршидын амрах талбай хүртэлх зай эрүүл ахуйн шаардлагын дагуу 20 м-с багагүй зайтай оршино гэж барилгын норм заасан байна. За 2-оос 3 давхар барилгын хоорондох зай хэмжээ маань 15 м-с багагүй зайтай байна. 4 давхар барилгын хэмжээ маань 20-оос 20 м-с багагүй зайтай байна гэж нормд заажээ. Эдгээрийг хүүхдүүдэд дэвтэртээ сайхан тэмдэглэж аваарай. За сууцны байшингаас халуун усны байшин, машины гараж, аж ахуйн пен гэх мэт энэ туслах одоо байгууламжууд маань эрүүл ахуйн шаардлагын дагуу 5 м-с багагүй зайтай байна гэж хашаанд дор гэж төлөвлөгдсөн байна. За тэгэхээр Монгол улсад нэг хүнд эзэмшүүлэх газрын хэмжээ 1.7 га газар байдаг. Нэг га гэдэг нь маань 100 үрчгэн 100 м буюу 10,000 м² хэмжээ. За тэгвэл ойролцоогоор Монгол улсын нэг хүний эзэмшил газрын хэмжээ маань 25-ыг харьцан 28 м буюу 700 м² хэмжээтэй байна. За энэ заавал 25-28 гэсэн хэмжээ байх албагүй 20-ыг харьцан 35 м² талбайтайч хашаа байж болно гэсэн үг. За тэгэхээр хүүхдүүд та нарт одоо 0.7 га газар буюу цуслангийн газар байна гэж төсөөлж бодвол бодож одоо өнөөдөр бид нар төлөвлөлтөө хийх ёстой байгаа. За орчны төлөвлөлт хийхин тулд бид нар дараах хүснэгтийг нагоо ажиллах ёстой. За энэ дээр юу яах вэ гэхээр төлөвлөх зүйлийн дээр одоо энд байшин байх уу гэр байх уу энд нь одоо түрүүний машины гараж байх уу гэдэг ингээ хүүхдүүд та нар өөрсдөө шийднэ гэсэн үг. За эннийхээ хэмжээг уртын хэмжээг нь миллиметр шилжүүлж тавих ёстой. Мөн 500 дахин багассан масштабаар энд хэмжээг нь бичих ёстой гэсэн үг. За мөн өргөний хэмжээг бичнэ. Мөн 500 дахин багассан масштабаар энэ хэмжээг тавих ёстой. За тэгэхээр одоо энэ дээр багш нь жишээ болгож өөрөө одоо ерөнхийд монголчуудын түгээмэл хашаанд нь түгээмэл байдаг зүйлийг багш нь энэ дээр оруулж өглөө. За нэг айлын хашаанд өөрийнх нь байшин буюу гэр, машины гараж, тоглоомын талбай, туслах пен, за хогийн цэг гэсэн ийм зүйлүүд нэг айлын хашаанд оршиж байна гэсэн үг. За энэ дээр нэг айлын хашааны газар 28-ыг харьцан 25 м хэмжээтэй байна гэж жишээ авъя бүгдээрээ. За 1 м-ийг миллиметр шилжүүлэх юм бол 1 м маань 1000 мм-тэй тэнцүү. За тэгвэл 28 м буюу 25 м-ийн хэмжээтэй хашаа маань ямар хэмжээтэй болох вэ гэхээр 28,000 мм, 25,000 мм болж байна. За яагаад миллиметр шилжүүлж байгаа вэ гэхээр бид нар том хэмжээний газрыг дэвтэр дээрээ багасгасан масштабаар наривчлалтай зурх гэж байгаа учраас миллиметрийн хамгийн одоо бага хуваарьч шилжүүлж миллиметр шилжүүлж байгаамаа. За багш нь энд жишээ болгоод сая хашаанда байх зүйлсүүдээ энд оруулж өглөө. За байшин, гэр, машины гэр, тоглоом пен. За эдгээрийнхээ урт өргөний хэмжээ багш нь дандаа миллиметр шилжүүлээд тавьсан. За жишээ нь байшингийн хэмжээ маань урт нь 10 м, өргөн нь 6 м байлаа гэж бодоход энийг 10,000, 6,000 гэж миллиметр шилжүүлж тавьсан. За бусд нь мөн адилхан. Машины гараж 7,000, 4,000, тоглоомын талбай 8,000, 6,000. За пенгийн хэмжээ 3,000, 2,000, хогийн цэгийн хэмжээ 3,000, 2,000 гэсэн ийм хэмжээ авлаа. За одоо бүгдээрээ эдгээр хэмжээгээ миллиметр шилжүүлсэн учраас одоо энийг 500 дахин багасгаж үзье. За 500 дахин багасгасан масштаб гэдэг маань юу вэ гэхээр тухайн миллиметр шилжүүлсэн тоогоо
500 хуваана гэсэн. За хашааны газрын хэмжээ маань 28 мм хэмжээтэй хашааны газар маань 56 мм-ийн хэмжээгээр бидний дэвтэр дээр зурагдана гэсэн үг. 56 мм гэдэг маань бид нар шумаараа хэмжихдээ 5 см 6 мм гэж зурагдана гэсэн үг. За хашааны өргөн маань 25 м. Энийг миллиметр шилжүүлээ 25,000 мм. Ийг 500 дахин басгалаа. Хэмжээ нь 50 мм буюу 5 см-аар дэвтэр дээрээ зурагдана гэсэн үг. За багш нь энд мөн хашаанд байх нөгөө орчны зүйлсүүдээ 500 дахин багасгасан миллиметрээрээ ард нь тоогоо гаргацсан байна. За жишээ нь байшин гэр маань урт нь 20 мм-ээр өргөн нь 12 мм-ээр. Урт нь 20 мм, өргөн нь 12 мм-ээр зурагдана гэсэн үг. Машины гараж маань 14 мм, 8 мм-ээр зурагдана. За тоглоомын талбай маань 16, 12 гэх мэтээр ингээд зурагдана гэсэн. За одоо бүгдээрээ дэвтэр дээрээ зурхад бэлдээд бүгдээрээ шугам харандаага хажуудаа аваад за өнөөдөртөө бол та нарт онлайн дэвтэр дээрээ 400 шугамтай цаасан дээр ерөөхдөө зурчихад илүү төхөмтэй байх гэж бодож байна. За хүүхдүүдээ одоо орчны төлөвлөлтөд хэрхэн зурах талаар дадлага ажлаа бүгдээрээ хийж үзье. За тэгэхээр бол бид нар одоо 500 дахин багасгасан масштабаар тэмдэглэсэн байгаа. Хамгийн түрүүнд хашааныхаа газрыг зурна. Хашааны маань уртын хэмжээ 56 мм байгаа. За багшийнхны шугам дээр миллиметрийн хэмжээг багасгацсан хэмжээ байгаа. Ингээд 56 мм гэдэг маань 5 см 6 мм гэсэн үг. За өргөний хэмжээ маань 5 см байгаа. 50 мм буюу 5 см дахин багасгаж зурсан байгаа. За энд хашааны маань шум багнууд байна. За багш нь энийг яагаад ингэж авч байгаа вэ гэхээр энэ хооронд 5 метрийн хэмжээ байгаа гэсэн үг. Нэг багны хооронд 5 метрийн хэмжээ явж байгаа гэсэн. За хашаанд маань хаалга хэрэгтэй. За хаалга багш нь энд энэ хавьд гаргачихъя. Хаалга маань хаашаа онгож байгаа тэр чиглэлээр дэлгэгдэж харагддаг. За энд хашааны маань гүйдэг хаалга харагдана. За ингээд ерөнхий төлөвлөгөөний зураг зурлаа. За хашааныхаа зургийг зурлаа. Одоо яах вэ гэхээр бүгдээрээ байшингуудаа багасгасан хэмжээгээр хашаанд байгаа зүйлсүүдээ багасгасан хэмжээгээр зурх хэрэгтэй. За жишээ нь багшийнх нь энэ гарт байгаа зүйл маань байшингийн дээврээс харсан палан зураг байна. Энэ уртын хэмжээ 20, өргөний хэмжээ 12 гэж багш нь миллиметрээр авцсан байгаа. За та нар болохоор дэвтэр дээрээс хаан шугамдаад зурна гэсэн хаана байшингаа байрлуулах вэ гэдгээ бодож зурнаа. За энэ орчин дахь эд зүйлс орчин барилгын хашаанд дахь орчны зүйлсүүдэд зурхтаа нөгөө сууцны барилгаас туслах аж ахуйн пин талбай хүртэл 5 м-ээс багагүй зайтай гэдэг хэмжээгээ авна гэсэн. За одоо багшийн энэ байрлуулсан хэмжээ маань болохоор ерөнхийдөө 10 мм дээш хэмжээтэй байгаа учраас энэ ерөнхийдөө болж байна гэсэн. За хогийн цэг маань хаана байрлах вэ гэдэг бас бодно. Хогийн цэг маань тоглоомын талбай байшингаас 20 м-ээс багагүй зайтай байх ёстой. За хогийн цэг энд байрлуулчих багш нь хашааны буланда энэ хооронд 20 м-ээс багагүй гэхээр 20 м-ээс дээш зайтай байна гэсэн. Тоглоомын талбайраа хэдэн миллиметрийн зайтай байна гэдэг та харна гэсэн. За ингээд энийг бол та нар өөрсдийнхөө хүсэлтээр хаана байрлуулж болно гэсэн. За тоглоомын талбай энд багш нь элсний сүүдэрч зурсан энд одоо хүүхдүүдийн тоглодог энд тоглоомыг зурсан байна. За энэ эдгээрээс гадна одоо энэ хашааны дотор юу байх вэ гэхээр зам байна.
За замаа яаж байрлуулах вэ гэдэг өөрсдөө шийднэ. За энд бас машины зам одоо гүйдэг хаалгангаад машин орж ирлээ. Ийшээ гараж руугаа орох бас зам хэрэгтэй. За эндээс одоо хүүхдийн тоглоомын талбар руу явах зам гэдэг. Энийг бол та нар ингээд сайхан зохицуулаад зурна гэсэн үг. За дээрэс нь орчинд нь энэ хашаан дотор сайхан цэцэрлэгжүүлэлт байх хэрэгтэй. Энийг сайхан жимсний мод маягаар мод дээрээс харсан маягаар ингээд зурна гэсэн. За багшны энэ ард нь жимсний моднууд ерөөхдөө. За энэ хэсэгт ерөөхдөө гоё зүлэг байна гэдэг ингээд гих мэтэр ингээд гоё төсөөлж зурна гэсэн. За орчны төлөвлөлтөд ингэж хийсний дараагаар бид нар тойм дүрс зургаар зурж болно. За тойм дүрс зураг гэдэг маань юу вэ гэхээр орчноо орон зай эзлэх үнэтэй. За бидний зураг зүйн хичээлээр зурдаг аксонометрийн баригцээр аксонометрийн изометрийн баригцээр зурж байна. За одоо жишээ нь багш ерөнхийдөө энэ хашааныхаа хэмжээг ингээд тоймд ойролцоогоор авцсан гэсэн үг. Эндээ байшин маань хаана барилж байна, тоглоомын талбай маань хаана барилж байна, машины гараж маань хаана барилж байна гэдэг ингээд суурьудаа ихлэ тавьж өгнө. За суурьаасаа дээшээ өндрөө босгож өгнө. За багш нь энэ дээр болохоор 2 давхар барилгыг энэ дээр авч байгаа. 2 давхар барилга маань за энэ дээвэртэй конус пирамид дээвэртэй. За хаалганы эндээ, цонхны эндээ гэхэлээр ингээд хүүхдүүд та нар маш гоё төсөөлөн бодож сурна гэсэн. За энд тоглоомын талбай энд сүйдэрч байгаа. За сүйдэрчний орой маань пирамид хэлбэрийн сүйдэр байгаа. Оройтой байгаа. Энэ элсний талбай. За энэ наадталд нь жартааны талбай одоо хүүхдүүдийн тоглодог. За энд бяцхан жижиг хэмжээний сагсан бөмбөг шийд энэ хийж гэсэн үг. За энд машины гараж. За машины гаражийн маань дээвэр нь за призм хэлбэрийн дээвэр авсан. Энд жижигхэн цонхтой хийчих. За энд хогийн цэг маань байгаа. За үүний дараагаар хашааныхаа багнуудыг басгая. За энд хаалга байгаа. За хаалга маань ингээд онгоцсон байгаа гэсэн. За энд гүйдэг хаалга. За хаалганы эндээс фашингийн хаалга хүртэл зам явж байгаа. Энд машины зам явж байгаа. За энд одоо зүлэг маань байна. Энд мод байна. Жимсний мод. За энд нэлээд хэдэн жимсний мод байгаа. За орчны төлөвлөлтийн зураг гэдэг маань ингээд ерөнхийдөө тойм зургаар бид нар орон зайтай зурлаа. Үүнээс гадна энд юу байдаг вэ гэхээр орчны төлөвлөлтийн зурганд маань энэ хашаанаас гаднах байгаль орчин, зам, бусад ойр хавьд нь байгаа бүх зүйлүүд орно. За энд жишээ нь туслах нарийн зам, энд одоо төв зам явж байна. За энэний цааталт одоо уул байна. Тийм ээ. Энэний цаана нөгөө айлын залгаа хашаа байна гэдэг юм бид. Энэ хашааны ойр хавьд юу бэ нэ гэдгийг бид нар төсөөлж бодож зурхыг орчны төлөвлөгөөний зураг гэж нэрлэж байгаамаа. За тэгээ хүүхдүүд та нарын эдгээрийг маш гоё өнгөөр сайхан бодож ямар өнгийн дээвэртэй байж болох вэ гэдгээ төсөөлж бодож тухайн зүйлүүд маань ямар өнгөтэй байна гэдгийг сайхан төсөөлж бодож зурнаа.
За гэрийн даалгаварт хүүхдүүдээ дараах 2 асуултанд хариулна уу? Та бүхний орчинд байгаа сууц, сургуулийн барилгын орчны төлөвлөлтийн зай, талбай, ойролцоогоор ямар хэмжээтэй байна вэ? Чиний амьдарч байгаа орчны төлөвлөлт эрүүл ахуйн шаардлага хангаж байна уу гэсэн энэ 2 асуултанд бүгдээрээ хариулаад дараагийн хичээлүүдэд баттгаж үзэх болно. За хүүхдүүдээ өнөөдрийн хичээлээ баттгах бол сурах бичгийнхаа 47-оос 50 дугаар хуудсыг уншаад бичиж тэмдэглэж аваарай. Өнөөдрийн хичээлд идэвхтэй оролцсон хүүхдүүд та нартай баярлалаа.